Ингийн үед замын үд вамтаар өдөрт 300 автомашин хятадын тал руу нэвтрж ачаа тээвэрлэн орж ирдэг байсан. Гэвч замын үд сумд цар тахлын нөхцөл байдалд хүндэрсэнтэй холбоотойгоор хятадын тал хязгаарлалт тогтоосон хэвээр байна. Өнөөдрийн байдлаар 30 мянган орчим хүн амтай тус сумд коронавирусын халдвараар 477 хүн өвчилжээ. Халдварын эрсдлээ бууруулж, ариутгал, халдвар гүйтлээ сайжруулж, олон улсын стандартад нийцүүлэх гэсэн гол шаардлагыг хятадын талаас тавьдаг байна. Өнгөрсөн хугацаанд бол өнөөдрийн байдлаар гарч байгаа тохиолдол зөвхөн экспортын ачаатай тээврийн хэрэгслийн ачаа сабаглаа бодол дээрээс ковидын халдварын одоо вирус илэрсэн гэдэг ийм асуудал хоёр дахь удаа яригдаж байгаа. Өдөртөө хятадын тал хоосон тээврийн хэрэгслийг бол 100 тээврийн хэрэгсэл одоо бидний энэ өөрийнхөө чадлын хэмжээ засаж босгосон энэ ариутгалын бүнктэр дамжин кабиний болон гадаргуугийн ариутгал хийгдэж байгаа. Хилийн цаана байгаа 5,000 машин ачааг ойрын хугацаанд татаж авахын тулд өдөрт нэвтрэх машины тоог дор хаяж 100-аар нэмэгдүүлэх шаардлагатай байгаа юм аа. Өчигдөр буюу энэ сарын 2-ны өдрийн байдлаар 1950 жолооч хил нэвтрэхээр хүлээж байна. Гэвч ихэнхдээ тэдний өрөөд 100 хүрэхгүй үгүйтэй л хилээр гарч амжиж байна. Учир нь Монголын гайл өглөө 8 цагаас ажиллаж эхэлдэг ч хятадын тал 10 цаг өнгөрөөж байж ихний машинаа хүлээж авч байна. Үүнээс болоод жолооч нар наашаачгүй цаашаачгүй хүнд байдалд орсоор байгаа юм аа. Энэ тасархан боготоос илрүүлэх дотоодын тэнд байгаа ажиллах одоо тусгаарлалтанд байгаа жолооч тэр нь шүү дээ. Тэрний тоог нэмээд тэгээд тэр ажлын тасархан боготыг нэмчихвэл энэ зохицуулийн жамаар өөрөө яваад гэнэ. Одоо нэрэнд байгаа тусгаарлалтанд байгаа 50 жолооч л байгаа шүү дээ. Энийг нь ядаж 100 болох юм бол энэ өөрөө албаар буунаа. Замын үед бол манай улсын импортын хамгийн том боомт. Тус боомт гайлын татврын орлогын 40 орчим хувийг дангаараа бүрдүүлдэг. Одоогоос сар орчимын өмнө хятадын тал руу өдөрт 150 машин нэвтрүүлэхээр ярьж байсан ч одоог болтол ийхүү шийдэлд хүрч чадаагүй л байна. Шалтгааныг нь албаныхан ингэж тайлбарллаа. Хил гайл гадаадын харьяаттай нийлээд ядаж бүртгэлийн системийн нэг болгоод аль болохоор иргэд аж ахуйн нэгжд хүндрэл өчрүүлэхгүйгээр ийм санаачлаг гаргаад нэг хийгээд хачаа гэдэг. А гуруут нь ямар нэгэн байдлаар мэрэгжлийн хяналтаас үл хамаарсан иргэд аж ахуйн нэгжүүдэд чирэгдэл гаргахгүй тийм бүтэц механизмын талаар санал өгсөн. Өнөөдөр алга байна. Ер нь бол ханд банктаар өдөрт нэг 300 орчим тээврийн хэрэгслэлээр хүн таацын ачаануудыг чинь бид нар гаргаж өгье гэдэг амаар хэлсэн байгаа. Өвөр Монголын гайлаас хэлсэн. Хэрвээ тэр бичгээр аль ёсны хариу хүрээд ирэх юм бол бид нар бол энэ зөвхөн замын үүд гэдэг бомбтоор бүх ачаагаа авах биш зөвхөн ханг бомбтоор авах боломж нээгдэн. Хилийн цаана ачаа бараа бөөгнөрснөөс болж тээвэрлэлтийн зардал бараг 9 дахин өсч зохиомл өгний хөөрөгдөл бий болжээ. Өмнө нь Ирээн Улаанбаатар хүртэлх тээврийн зардал 7,000 орчим юан байсан бол одоо 60,000 юан болтлоо нэмэгдсэн байна. Импортын гацаан дунд хэсэг бүлэг хүмүүс мөнгө цогтөг, авилгаа асуудал гарч байгаа учраас хаа хаанаа хариуцлага чангатгаж ажиллахаас өөр гарцгүй гэж ерөнхийсэд оюун эрдэнэ замын үдийн боомтод ажиллах үерэ онцолж байлаа. Харин зам тээвэр хөгжлийн амнаас бөөгнөрсөн ачааг төмөр зам болон ханг боомтоор хурдан шуурга татах боломж байгааг тайлбарласан юм а. Гашуун сухаар боомт төр жилгаагүй замын үд шивээ хөрөн боомт төр алтан булаг боомт төр жилгаагүй дутагдж байгаа нэг зүйл бол энэ нөгөө тээврийн хэрэгслийн гадаргууг ариутгах энэ төхөөрөмжийн асуудал байна. Тээврийн хэрэгслийн гадаргууг бүрэн ариутгах чаддаггүй 30 хоногийн дотор засгийн газраас одоо онцгой анхаарыг 30 хоногийн дотор энэ хугацаанд шаардлагатай одоо бүх төлөвлөлтөө шийдүүлж авах хэрэгтэй. За асуудал гарвал одоо 5 байгууллагын энд байгаа удирдлагуудаас анхуулаад зангид дэжтний удирдлагууд ч гэсэн одоо хариуцлага тооцох юм асуудлыг ярихаас өөр аргагүй. За замын үүд бомбыг халдваргүй одоо бүс болгохын тулд шаардлагатай бүх одоо арга хэмжээнуудыг засгийн газраас дэмжээ. Энд чинь эмчлэрийн баг тонолж өгье. Мэргэжлийн хяналт болон одоо бусад байгууллагууд улсын онцгой комиссаас ч гэсэн энд чинь бас бид нар нэмэлт хүч өгье. Шаардлагатай бол одоо станыг өрхний шинжилгээ шиг тийм шинжилгээ хийсэн ч болно. Дээрээс нэг шийдвэр гардаг. Гэвч хэрэгжих төвшөндөө албан тушаалтнууд хідэн тийшээ хараа суучдаг асуудал мэрсэр бий. Үүний нэг жишээ нь замын үдийн өнөөдрийн дүр зураг учраас хаа хаана гар нийлж богино хугацаанд үр дүнд хүрэхэд чухал байгааг ажлын хэсгийнхэн онцолж байлаа.